За манайх саяхан зохион байгуулагдсан Green Nation Challenge тэмцээнд оролцсон шалгарсан багуудын нэг байна. За энэ удаа бид нар болохоор органик капсул буюу хог хаягдлаар органик пластик бүтээгдэхүүн хийгээд төрөөгөөрөө капсул бий болгон ургамлын ургалтыг сайжруулдаг тийм бүтээлээр оролцож байна. За тэгвэл танилцуулахад 3 минутын хугацаа би амжилт хүсье. За. Монгол улсад маш хэмжээний органик хог хаягдал гардаг. Энэ органик хог хаягдлыг бид нар нунтаг хэлбэрээр гаргаад түүнийг болохоор органик капсул бий болгоно. Тухайн капсул дотор маань болохоор ургамлын үрийг суулган мөн түнд ашигтай бодисуудыг хольж ерөнхийдөө газрын гүн рүү буудаж ерөнхийдөө ургалтыг түргсэгдэг ургуулах юм технологи байгаа. Буудлагын системийг ашиглана гэж төлөвлөж байгаа. Энэ маань болохоор өөрөө нэгсэндээ тухайн тогтсон байршилд замын зааж өгсөн автомат ерөнхийдөө буудлагыг явуулна гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө бол энэ үн өртгийг харсан. Тэгээд ерөнхийдөө бол дроны ерөнхийдөө харагдах зарчим бол юм байна. За тэгээд та бүхэнд бол ерөнхийдөө өөрсдийн яг анхны байдлаар цардуулаар хийсэн органик пластик материалыг авчирсан байгаа. Тэгээд энэ маань болохоор өөрөө маш богино хугацаанд уусч задардаг. Дээрээс нь бол органик байгаль орчин дээлтэй тухайн хөрсөн цэнгэнгүүтээ бордоо олох чадамжтай бүтээгдэхүүн байгаа. Дрон худалдаж авах уу бэлэн хэрэг хийхээр бол зүгээр ер нь цааш та бэлэн дрон авах нь тий. Тий ер нь бол дрон авна. Түн дрон дээр гол асуудал нь болохоор тэр буудлагын системийг гэдэг бодлоо шаардлагатайгаа одоогор бол хамгийн чухал асуудал нь бол. За уучлаарай асуусан. Бодоотой шүүгч. Яг одоо бид нарт энд ирчээд байгаа энэ сампл дээж байна шүү дээ. Юунаас гаргаж авсан гэсэн бэ? Цардуул. Ер нь бол цардуулаа яаж ялгаж авч байгаа юм? Ерөнхийдөө тухайн хог хаягдлаа эхлээд цуглуулна тийм үү. Тэнгууд энэ чинь органик бүтээгдэхүүн. Органик бүтээгдэхүүнээ хатаагаад тэрийг задлаад буй нунтаглана. Нунтаглангууд энэ чинь өөрөө гурил бүртээ үүрмэг болчихж байгаа. Тэнгууд тэрийг бос бодисуудтайгаа холиод пластик гаргаж авна гэсэн. Тэгэхээр төмөс болон одоо энэ алим гэх мэт одоо ийм органик бүтээгдэхүүн өөрөө задрахаараа бусад бодисуудтай холилдохоор пластик материал болох боломжтой байдаг. Жишээ нь нисэж байгаа шүү дээ. Тэрийг яах юм? Тэр бол зүгээр ирээдүйн бодол. Нэг юм зөрүүтэй юм хараа. Green Nation Challenge танд ороход бол сайн тайлбар болж байгаа. Зорилго тодорхойлчлоо, юу их гэдэг бизнесээ тодорхойлчлаа шүү дээ. За болно. Бидний шаардах юм энийгээ яаж үйлдвэрлэх гэдэг юм бэ? За тэгвэл тайлбарлая. Ер нь бол над органик материалыг чинь бол ерөнхийдөө гэрээ аргаар хийж болно. Тэгэхээр хамгийн дөрөнд хог хаяг тэр одоо алим хүнсний бүтээгдэхүүнийг эхлээд пижийг хатаагаад тэрийгээд болохоор дараа нь одоо нунтагладаг ямар нэгэн машинаар нунтагдаад гурил хэлбэрээр авчна. Тэгэнгүүтээ бусад одоо холц шаардлагатай тэр одоо материалууд бодисуудыг холиод нэгсэн шууд гаргаад авах боломжтой. Ер нь гэрээ аргаар ч гэсэн энийг хийх боломжтой. Энийг хэрвээ олон тоогоор үйлдвэрлээд ингээд яхах юм бол хог хаягдл нэг талаас багасах боломжтой. Та нар бүхэн өөрсдөө хатаана гэж хэлж штэ. Хатаангээ хэлэхэд амархан заяа тийм ээ. Пэйжэнд хийгээл хатаачна гэдэг. Үйлдвэрлэх гэж пэйжэнд хийх үү? Тэр битгийл одоо зүгээр л орон нутагт ааруулын хатаалтанд үйлдвэрлэлийн түвшинд ааруулаа хатаах гэж байгаа хүмүүст чинь ямар асуудал проблем үүсдэг вүлээ. Тэрийг бас бодож үзэх те. Тэрний чинь цаана бас энергийн асуудал яригдээд байна. Тэрний чинь цаана хатаалтын горим яригдээд байгаа байхгүй. Тэгэхэд их гоё санаа байна. Тэгээд энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Гэхдээ хэтэрхий одоо юм зохиомлоор ингээд их төвхтэй болгосон юмнууд харагдаад байна л да. Тэр хогноос желатин гаргаж аавна гэж өөрөө бас нэлээд явдалтай асуудал. Зүгээр л бэлэн одоо хүнсний ч юм уу энийг л ингээд хатууруулаад энэ капсулаа хийгээд дотор нь тижээлээ хий. Тэгээд заавал тэр дроноор бууднаар ингээд төвхтэй болгоод авах хэрэг байхгүй. Эний чинь хүн үүрж яваад нэг үүрдэг одоо ийм юугаар мотороор ажилладаг компрессорын тусламжтайгаар пад гэдэг ингээд хэрэгтэй газар нь буудаал явждаг тийм шахуурхт хийн одоо өрслөөр суулгууртуур байж болно шүү дээ. Хэдэн сантиметрийн гүн суулгах вэ? 5-аас 10 см. 5-аас 10 см бол заавал буудаад авах шаардлага байхгүй шүү. Ямар нэгэн түрээд явдаг төхөөрөмжий чинь өмнө үүрийг нь одоо хөлөөрөө зоогдоод ч юм уу тийм ээ. Үүр гаргаа явчин дээшгээ капсултайгаа нэгээр нуунгагаад ямар ч хэмтэл байхгүй. Араас нь за одоо нэг булдагч шиг түрээд ингээ явчих юм бол хамгийн хямдар болон яг та нар энэ органик капсулыг яг юуг нь шийдчихэд одоо бид нар ингээд яг энийг ингээ шийдээд ингээ ороод ирлээ гэдэг юм. Яг юу. Үгүй бол хийх гэж байгаа арга барил нь одоогийн хийж байгаа арга барилаас өөр байгаа мó? Үгүй бол
тэр дорооноор шидэж суулгадаг нь өөр байгаа мó? Яг та нар яг юу гэсэн? Капслыг л ер нь дотооддоо үйлдвэрлэх. Харин тэгэхээр чин та нар уулын шийдэл яг эхнээс нь зөв ирэх байхгүй. Ийм оргон капслууд ингээд одоо эсвэл бус орнууд үргээр ирдэг гэж байна. Энийг бид нар хийхэд бол ийм хүндрэл үргэшээд гардаг юм аа. Танууд хөрөнгөний үнэтэй байдаг юм аа. Судалгааны ажил нь хэцүү байдаг юм аа. Тэгээд бид нар энийг боломжийн шийдлэр одоо биднээс хийж байгаа техник шийдэл нь хатаалтны юм. Та нар хэрвээ хатаахын тулд захилгаа хэрэглээд байвал энэ асар хэмжээний CO2 ялгаруулад нөгөө органик гэрэн гэдгээ үүсгэж эхэлж шít. Тэгэхээр тэр талаа ууланд өрхөө ярьж өгч байгаа байхгүй. Тэгээ би бол одоо энэ дэр яг тийм юм хийцэн байныг одоо бид нар ингэ зохиогоод хийцэн байна. Энэ харахгүй. Тэр дрон дээр нэг яагаад хэрэггүй заа. Дронууд бүр эхний шандаа марч. Зөв одоо бидний хэлж байгаа санааг ойлгосноо. Яг органик үлдэгдлэр энэ капсул үйлдвэрлэлийн технологи юм. Бөөнө үйлдвэрлэх. Түүнээс биш гэрийн нөхцөл ганц нэг туршилтын сампл хийх биш те. Тэрийг хийх, эргээд тэр үйлдвэрлэх процесс маань өөрөө жоохон аль болох бага энерги хэрэглэдэг тийм ээ. Боломжийн хувьд байх ёстой шүү дээ. Тэн дээр мэдээж та өөр хүмүүсийн тусалцаа аав, тэрүүндээ ажил, дараагийн шатнд яг тэр үйлдвэрлэх процессыг бид тайлбарлах гэсэн. За. За ингээ гэрэл асаж шийдвэр гарна. 2 ногоон гэрэл далаа ташлтыг бэлгэлээ. Далаа ташлтаа. Ер нь бол би хангалттай бүрэн дүүрэн бол сайн танилцуулж чадаагүй гэж бодож байна. Гэхдээ ямар ч байсан их өөр байдаг юм байна гэдгийг мэдэрлээ. Тэгээ дараагийн шатнд ихтэй илүү одоо энэ туршлагаас одоо суралцаад одоо илүү чанартай, илүү судалгаатай, илүү бодиттой бүтээгдэхүүн бий болох тал дээр бол анхаарч ажиллаа. Дараагийн шатнд илүү сайн болгож авах шиг байна.